үзэгчдийн онлайн зөвлөмж нэвтрүүлэг энэ удаагийн дугаар. Энэ удаагийн зочин маань Герман улсын Берлин хотоос та бүхэндээ шууд хүрэх гэж байгаа. За Берлинээс болон Биенжэн Швед Стокгольм хотоос бид хоёр яг одоо ярилцахаар болсон байна. Тэгээд өнөөдрийн манай оролцож байгаа зочин маань маш онцгой зочин байгаа. Тэгээд магадгүй та бүхэн санаж иж магадгүй, харин мэдхгүй байгаа, санахгүй байгаа зарим хүмүүст бол өнөөдрийн ярилцлага бол өнөөдрийн ярих сэдвээр маш чухал зүйл байгаа учраас та бүхэн заавал ойртон суугаад тухлаад энэ нэвтрүүлгийг дуустал нь үзээрэй гэж захимаар байна. За тэгээд өнөөдрийн маань оролцож байгаа хүн Герман улсад 20 гаруй жил амьдарч байгаа ч гэсэн их нутагтай сайхан ногоон байгалыг одоо маш гайхалтай зүйлийг хийж байгаа. Тэгээд энийг би өөрөө одоо ингэ тайлбарлахаас илүү оролцож байгаа зочноос өөрөөс нь ингээд энэ зүйлийн талаар илүү дэлгэрэнгүй ярилцъя гэж бодлоо. За сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан үлдэж байна уу? За баярлалаа, сайхан үлдэж байна. За таны ингээд цаг зав гаргаад бидэртэй ярилцах гад бас өнөөдрийг ингээд зориулсан нь маш их баярлалаа. Таны тухай бас онлайнаар олон хүмүүс мэдж байгаа ах, мдээгүй бас зөндөө олон хүмүүс байгаа ах. Тэгээ та өөрийнхөө хийж байгаа ажил буюу одоогийн World Garden Mongolia гэхэн талаар бас өөрийнхөө яагаад энэ ажил хийх болсон талаар ингээд эхлээ танилцуулаад ярих уу? Тэгээ цаашаа яриул бас хүмүүс илүү ойлгох баг. Одоо 20 жилийн өмнө Герман улсад ирсэн. Тэгээд тэр үед одоо шууд нислэг байсангүй. Тэгээд Берлин рүү Улаанбаатараас одоо 7 хоног Польш, Орос дамжиад ирсэн. Тэгээд хилийн хот Франкфурт, Одер гэдгээс Берлин хот руу яг нэг цаг явдаг. Тэр ирсэн өдөр нь бол бүтэн сайдэр ирж таарсан. Тэгээд бүтэн сайдэр вагон ирж явахдаа замаар вагоны сонхоор германчуудыг бүтэн сайн өдөр цэцэрлэгтэй ингээд зүлэг тариад, цэг тариад ингээд байж байгааг хараад би соёлын шоконд орсон. Одоо бүтэн сайдэр бол гэтээ амраад хөвтчээмээр идэж одоо ингээд ажил хийж байгаа ямар сонио арт юм бэ? Сонио хүмүүс вэ? Гэт гайхаж байсаа. За тэгээд 2010 онд өөрөө би Улаанбаатар хотод цэцэрлэг одоо өөр мод тариа, зүлэг тариа, цэцэг тариад ингээд үзээд яг тэр үед одоо яг ойлгосон. Герман хүмүүс яг тэр одоо цэцэрлэгтэй өөрийнхөө хувь цэцэрлэгтэй ингээд ажиллах нь бол ажил биш, харин амралт юм байна. Их гоё баяр хөсгөлтэй ажил байдаг юм байна гэдгийг тэр үедээ 2010 онд одоо олон жил дараа ойлгосон. Та тэгэхээр 2010 оноос хойш одоог болтол Монгол улстаа мод тари гэдэг энэ зүйлийг бол 10 оноос хойш одоо өнөөдрийг болтол хийж ингэж явж байгаа юу? Тий. Тэгээд ингэс юм аа тэр үед ингээд тэр жилдээ ээж минь ингээд бурхан болоод ээжтэй зориулаад мод тарьсан. Мод тариа, цэцэг тариа, цэцэг тавь, жижиг юм одоо цэцэрлэг хийсэн. За тэгээд ээжтэй нөтөх зориулж хийсэн юм бол миний ээж одоо хүүхдийн эмч хүн байсан л та. Тэгээд дандаа бусдыг хайрладаг, бэлэг аваадах тэр хайрлж хайрлж байгаа хүмүүс төгчдөг тийм хүн байсан. Миний ээж тэгээд танаас байгалыг хайрлана, хүмүүсийг хайрлана гэж шүн тэр нөгөө цагийн тариа хийнэ гэж манай ээж ингээд шүн босоод хүмүүс тариа хийж ингээд яваад өгдөг тийм хүн байсан. Тэгээд ээжийнхаа ингээд бурхан босны ингээд шууд ингээд мартаж чадахгүй байсан юм аа. Тэгээд би бас айлын бах үлдээ. Тэгээд ээжтэй зориулаа мод зүйлэг цэцэг тариад ингээд сайхан болоод тэр миний хотын дарга тэр үед одоо бас уралдаан болж исэн байлаа тэр би мэдээгүй. Тэгээд манай хорон дарга ингээд чиний материал шөгцсөн шүү гэдэг хэлсэн. Тэгээд хотод нийслэлт одоо шилдэг төгчлөлтэй айл мэддик зэрлэгжүүлэлт хийснээр шалгараад ингээд шалгалсан юм шаналжсаа яг цаг мөчт бол одоо ганцаараа ингээд юм гоц зэрлэг гэж болж байгаа юм бол Монголын бүх ахтуныг болон дэлхийн хүмүүсийг одоо Монголдо татсан, аялж уучлалыг хөгжүүлсэн ийм сайхан одоо цэцэрлэг хийж болох юм байна. Тэрний хэлбэр нь бол дэлхийн 5 төвийн хэлбэрийг одоо нэг уулан дээр ингээд одоо ойн мод хэлбэрээр ингээд хийж болох юм байна гэсэн санаа төрсөн. Тэрнээс хойш хурж ирээд ажилласаа гарсан. Тэгээ манай ажлын газрын дарга гайхсан чи одоо хүмүүсэд ажилд авах гээд ингээд зүтгэж яхад чи ажилласаа гарна гэдээ ямар сонь ингээд. За тэрнээс хойш ингээл тэр хөсөл мөрөдлийн хатаах ингээл 7 дахь жилдээ явж인다. 7 дахь жилдээ.
Би таны тухай бас би тэгээд өөртөө боломжоороо судалсан. Тэгээд судалж байгаа таны талаар маш олон хүмүүс одоо таньдаг эргэн тойрны чинь хүмүүс бол таныг маш олон жилийн зүйлийг ингээ хийж маш тууштай ингээд хэцүүд нь бол хэцүү бараг л одоо жишээлбэл 18 цаг хоол ундгөө мото услаад явж байгаа жишээний бүхэл юмаа ингээд энэ бүх ажилдаа одоо ингээд олон жил уйгахгүй зориулж байна гэдгийг энэ юунуудыг уншаад ингээд бүр дотроос бүр ингээ огшоод амар сайхан санагдсан. Тэг хамгийн гол нь бас хүмүүс яг яавал тань шиг ингэж адилхан сэтгэж бодож чадах вэ гэд нэг юм сони юм бодож бодсон байхгүй. Тэгээ энэ танаас энийг асуух гэж жишээлбэл одоо би манай гэр бүл яг энийг тань шиг юм сэтгэл зүрэхээр хийхийн тулд яг яаж энийг мэдрэх ёстой юм болоо? Ийм мэлдэ хүн болгоно өөрийн хувь заяа гэж байдаг байх л та. Тэгээд яг энийг одоо хийх ёстой болоод хийж байгаа болоо гэж боддгийн тэгээд ягтэр мундаг юм гэж боддог шүү дээ. Хийх хэрэгтэй гэж боддог. Яг 18 цаг ингээд уртлаад зөксөхөд тухайд бол шавар тансан шарыг эзэн учтай гэдэг ингээд тийч одоо айхтэрх нар гараад айхтэр болоод ахч одоо болохгүй байх арга байхгүй. Одоо тэгээд нөхцөл байдлыг таарч байгаа. За тэгээд ямар ч байсан их олон дэлгэрүүлж ярьж болохоор байна л да. Тэгээд айхтар өөрийн хайхтар мундаг гэж бодохгүй байна. Хамгийн гол нь хүн болгон Монгол хүн болгонд эх орноо хайрлах, ээжийгээ хайрлах, байгаль дэлхийгээ хайрлах хүн болгонд зөв сэтгэл байгаа их бага хэмжээгээр тэгээ. За надад бол одоо бас боломж нөхцөл одоо герман улс одоо энэ юмний ажлыг бас зөв гэж үзэж байгаа шиг дэмжиж байгаа тал байна тий. Тийм учраас энэ нөхцөл бололцоонууд байгаа учраас ингээд хийж байгаа тий. Ахын дүүс бол одоо шивэдэд байгаа болон гадаад байгаа Монгол төр ялангуяа Монголд байгаа ахын дүүс бол одоо ахын амьдралаа одоо нэг өдөр л ажиллахгүй байх юм бол одоо энэ сэтгэв байж тээ тийм ээ. Тий тэгэхээр тэр ахын дүүсийг бол би хайрлаж боддог учиргүй тийм хийх байгаа гэж боддог. Хамгийн гол нь бид нэр нөхцөл бололцоотойхоо дагуу жоохон ингээд бололцоогоор л хүчийг нэгтгэчихвэл амрах юм гэж болохоор байдаг гэж би харж байгаа. За тэгээд би Герман улсын Берлин хотод бол одоо олон гой цэцэрлэгүүд байна. Хот дотроо байна, хотын гадаа байна. Тэр яаж хийсэн байдаг вэ гэхдээ очиргүй удаа хотоос нь их хүн тушаал гаргаад нэг хийсэн байдаггүй байлээ л дээ. Дандаа л хувь хүмүүс болон одоо нийслэл хотын зэргийнхэн нийлээд хамтраад хов хөрөнгө нийлүүлээд ингээд хийсэн байдаг. Энэ нь одоо бүр улмал төгөлтөрчөөд байгаа л та. За тэгээд Берлин хотод бол одоо яг энэ жил ихэд аягийн гой цэцэрлэг нээгдээ тэр нь бас ягаад чи нэр нь дэлхийн цэцэрлэг гэд нэртэй цэцэрлэг ингээд байгуулагдлаа. Дээгүүрээ ингээд гоё ингээд энэ агаараар явдаг юм дүүжин одоо атас гэх юм уу тийм та тийм ээ. За тэгээд тэрийг яаж хийж вэ гэх ингээд харах теэр одоо Берлин хотод байгаа том компаниуд Coca-Cola гэдэг юм уу тийм компаниуд нь ингээд мөнгө төгөөгөө тэрийг бас одоо олон жилийн урдны одоо цэцэрлэгүүдийг хийцэн ийм туршлагатай компанийн одоо бүр нөгөө ашгийн төлөө компани болсон бүр ингээд өргөжсөөр байгаа тийм анх л одоо бид шиг бас л хүмүүс ингээд санаа гаргаад төрийн бас байгууллага болоод ингээд явсаар байгаа төгөлдөржөө л байгаа байхгүй тийм үү. Тэгээд тэдний одоо зор хөргөө гаргадаг тусгай тийм мэдлийн байгууллага болчихсон. Тэгээд хүмүүс энэ дээр оролцоод хөвшчихсэн ийм юм байгаа юм л та. За тэгээд ямар ч асан энийг л ахын дүүстэй хөвшүүлээ, ойлгуулээ. Одоо мэдхүүгийн төлөө одоо загиж ажиллах биш тий тэнийг мангар гэж хэлэхэд биш харин ч мэддэг болол ингээд зааж өгөөд ингээд хөвшүүлээ гэдэг ингээд зарай явж байна. Та бас энэ тал дээр 6-7 жил явж байгаа үднээс маш их мэдээлэл цуглуулсан байх, туршлага хуримтлуулсан байх. Тэгээ бас яг ой модчлуулах, мод тарихын одоо ашиг тусын талаар яг ерөөхдөө бол дийлэнх нь мэдж байгаа. Гэхдээ таны бас нэг тайлбарласан нэг өөр өнцгүүд байсан. Тэр их таалагдсан. Тэгээд тэрийг бас танаар өөрөөр ч юм бас хэлүүлэх гээд яг мод тарихын яг ашиг нь тийм байналаа. Хүн одоо энэ айлын гол зорилго нь бол хүн Монгол хүмүүсээ гоё яг энэ positive Mongolians гэдэг шигтэй юмд эрэг ханддаг болгохыг л хүсэж байгаа юм л да. А дээр нь бас эрүүл амьдрах бүх хүмүүс сайхан Монгол хүмүүс эрүүл амьдраасаа зөв амьдралын зөв дэглэмтэй болоосаа хөвшөлтэй болоосаа нэг нэгэ хамтарч нэг нэгэ дэмждэг хамтраад нэг зорилготой болдог ийм зорилгуудыг л тавиад байгаа юм л да.
Энэ л хүрх гээд байгаа тий. За тэгээд мод төрхийн ач холбогдлыг бол айгүй өргнөөр ярьж болж л да. Яг чиний хэлсэн шиг олон жил ингээд нэг юмар дагнаад ингээд судлаад яваад ингээд асах оо мэдээлэлүүдийг цуглуулдаг юм байна. Хүн өссөн өсөөгөө мэддэг юм байна. Тэгээд би бол одоо зөвхөн мод тарих одоо гэдгээсээ илүү хамгийн гол нь түүх одоо үндэстэн нэг зорилготой болж болно гэдгийг л хүмүүс үзүүлмээр байгаа юм л да. За энэнийг бол зорилго болгож явж байгаа. За мод тарихын ач холбогдол гэх юм бол одоо хилээ доосхын аргагүй олон ач холбогдлоодтай. За хамгийн энгийнээр ярихад нохоо өнгө өөрөө нөх нүдний одоо тайшрал өгдөг байгаа. Нохоо өнгө бүр ганцхан өнгийг ярихад за тэгэл үнэр тэгэл одоо цаг одоо агаар цэвэршүүлнэ. Агаар цэвэршүүлнэ. Одоо хэрвээ та нар ажилласан бол хот дотор ялангуяа Улаанбаатар хотод аягах мэдгэлтэй. Улаанбаатар хотод нөөц баг байнуудаас дээр нөт нарны туяа тусаад асар өндөр градус өсдөг. Тэгээ хүмүүс бүгдээрээ Улаанбаатараас гарах зоны цагт халуун өлхөд бүгдээрээ гараад явмаар байдаг. Бүгдээрээ гарах гад оролддог тийм үү? А тэгээд гарал ойр оронгоот л сайхан сэрэх юм болчтой тийм. Ам энэ юуны температурын зөвхөн өөрчлөлт одоо ялгаа гэхэд л шүү дээ тийм Улаанбаатар хотод хамгийн бага 7 градус байгаа. Тэ? Тэгэхээр энэ мод гэдэг юм чинь а то про хамгийн энгийнээр бодоход л энэ юм сэрүүхэн болдтой байгаа байхгүй. За тэгэл маш одоо бүр хилээ доосхын аргагүй олон ач холбогдлууд байлтай. Ийм байлтай нүдх энэ ажлын одоо гол ач холбогдлууд бол хүмүүс зөв сэтгэлтэй, зөв хэмнэлтэй, зөв хэрэглээтэй, ухаалаг, эрүүл амьдрахыг зааж өгөх гэдэг ингээд байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд хотын утаа гэдэг бол бас л айгүй олон одоо өгүүлбэрээр утгаар шинжлэх ухааны үндэстэй одоо яг өргөнөөр ярьчих яг хэвээр юм л да. Жишээл одоо манай Улаанбаатар хотын зөвхөн байшлал нь өөрөө 1500 м дээр өндөр, а дээр нь дөрвөн уулын гол байгаа учраас хөссөн өсөөгөө утаа бол доошогоо нөгөө халуун хөдний зөрөөнөөс болоод доошогоо одоо тундаг энэ тэгэл амирх нарийн юм байна байнас тий. За ер нь бол одоо Улаанбаатар хотод одоо хүмүүсийг их төрөгдүүлж байгаа л да ингээд би харах тарай харамсмаар байдаг ягаад гэвэл одоо орон сууцчуулаад одоо олон олон 10 давхар 20 давхар байшин бариад орон сууцчуулаад отаана салхан гэд ингээд мунхруулаад байгаа юм тэрийг харах тарай би бас одоо харамсмаар байдаг. За одоо Берлин хотод сүүлийн 20 жилийн амьдрахад бол одоо хуучин зүүн Германы одоо зүүн Берлиний цөөхөн хідэн одоо орон сууцыг бодох юм нас тооцохгүй бол бүх газар орон сууцыг 5 давхраас дээш барьдаггүй. Аа. Шведэд яг адилхан. Аа. Тий. Тэгээд одоо Улаанбаатар хотод та бид одоо очиод ажиллахад байна шүү дээ, тийм ээ. Ялангуяа тэр үндэсний сэр төврийн ааталт бол одоо тэр уучин цагаан хаарсан гэснийхээ тэнц ял одоо Хонконг шиг олон давхар байшингууд барьцсан, шаваард бол барьцсан. Тэгээд чинь ямар ч шинжлэх ухааны үндэсгүй юм хийгээд байл та. Тэгээм учраас ингээд утаа ч байна, төвчрээ байна гэдэг олон асуудлуудыг стандартын бус шинжилгээ ухааны үндэсгүйгээр стандарт өөр хийгээд байгаа учраас бид ингээд балраад байна л да. Ер нь бол утааг арилгахын тулд миний бодлоор бол л шүү, тийм ээ. А олон давхар байшин барьж орон сууцчолж ингэж гарна гэж хэвчээш байхгүй. Тэрээс гадна гэр хоолын асуудлыг яах юм? Гэр хороо ер нь гэр хороо буюу гэр хашаа газар гэдэг чинь өөрөө үнэтэй юм шүү дээ. Тэрнээс гадна одоо шивэлд бас тэгдэг байж тийм үү? Хотын захаараа одоо байшинтай болоод чинэлэг сайхан амьдралтай болоод тийш нэ модон дотор амьдарч бол амьдарч байгаа. А ер олон дахин байшингууд бол одоо Берлинд л ямар ч байсан орлого муутай одоо нийгмийн халамж авдаг гадаад юм одоо юу гэвэл төрөгчд ингээд ийм усууд л энд амьдардаг юм даа. За тэгээд манайхаас тэр чигээр хандлага руу явах байхаа гэж би боддөг юм аа. Уул нь л өчтэй тийм ээ. Хотынхаа тэр гэр хоолын газруудад инженерийн шугамшүүлжээг ингээд сайхан зохион байгуулчих авал тийм үү. Аа одоо гэр хоол сайхан байшин бариад газар дээр гоц цэцэрлэг байгуулад ингээд сайхан амьдарч болно шүү дээ. Тгийг би бас одоо үзүүлнэ гэж бодоод ингээд амьд үзүүлэхээр яваад байгаа байхгүй тийм. Та тэгэхэд өнгөрсөн жил Монголд очиод мод тарьсан байгаа тийм. Түрүү жил бол одоо 3 гаадад мод тарьж үзсэн 2016 онд. За одоо энэ
Болон жил ясныг бас ч юм түүх ярихгүй бол тийм хүмүүсээс яатсан гэдэг. За тэгээд 2010 онд ингээд мод тариад анхныхаа мод цэцэрлэгийг тарьж үзээд ингээд урам авчээ. Тэгээд дараа ингээд шагнажээ. За тэгээд 2011 оны 11 сарын 27-нд Улаанбаатар хотод төрийн бас одоо дэлхийн цэцэрлэг төрөлөө Монгол гэсэн төрийн бас байгуулалт байгуулсан. За тэгээд одоо дэлхийн хүмүүсийг татсан ийм мод одоо цэцэрлэг одоо ойжолт хийгээд тэрийг дэлхийн хүмүүст ингээд танилцуулъя гэж бодоод ингээд эхний 3 жил одоо байгаль хамгаалах нөхөс эрхлэх зорилгоор Төв аймгийн Заамар суманд ингээд хийя. Тэр алтын наваад айхтар болгоцсон тухайл голын хүнд гэдэг чинь 1 метр ч үлтэйгүй шүү дээ. Яг тэр хэсгийн алттай хэсэгт бол 1 метр ч үлтэйгүй тухайл голын ой сав бол бүхэлдээ сүйтсэн. Тэ одоо гадаадд байгаа одоо ахын төс мэдгүй өнгөрөөсөн байж магадгүй маа бас ингээд олон жил хатаад амьдраад сонсоогүй мэдээг байж болох юм тийм ээ. За ингээд ер нь тэр одоо мөнгө усаар хордоод 1 метрч үлдээхгүй бүгдийг онгочоо тэр айхтар болгоцсонтэйс голын сав хүндийг ингээд ойжуулээ, модчуулээ, ингээд байгалийн наргаар ингээд нөхөс эрхээгээд бодоод явсан. За тэгээд 2011 оноос ахвалаад 2014 оны 9 сар хүртэл л одоо тэнцээ олон удаа айтсан засаг даргад нэгдлийн төлөөлөгчтэй хоолны даргад нартаа уулзсан. Энэ хооронд бас ингээд сонгол 2 удаа болоод өнгөрсөн. Тэр хүмүүс бол одоо ингээд эргээ бодоход бол тэр үедээ бас жоон гомдчихсан надаас ингээд хахуул ахыг оролдсон. Тэр 43 компани алт авсан байхад тэр хүмүүсээс мөнгөний аваад одоо нийгмийн хариуцлага нь ойлгуулад одоо сумын төвийг хөгжүүлж болох хэвээр байдал чинь намайг мод тариад очиад тарья гэж яхад намайг хот нийс юуны сумын төвийг тохиолж өг эсвэл нэг гай газар цацгаан хойд тарж өг мөг гэдэг ингээд ийм шаардлагууд тавьсан. Ач холгондоо одоо телевизийн багийнхан болон ингээд камера бичлэг хийгээд ярилцсан болгоно ингээд баталгаажуулж ийсэн. Тэгээд сөүлдэг надад хөө зохтаадаг болсон. Тэгээд за энэ газар ингээд хүмүүс нь хүлээж авах ба арай юунд хүрээг байх, хугацаан болоогүй байх, төвчнө хүрээг байх гэж бодсны үндсэндэр нийслэл хатруудаа хийсэн зөв юм байна гэдэг ингээд ирсэн байгаа. Тэр үед л гомдчихсан одоо татаас зөв шийдэрсэн. Тэр хүмүүс хэрэв шоу зөвшөөрсөн байсан бол бас хотоос 180 км газар очиод ингээд ми одоо амьдралтай мод тарьж байгааг малчин ах түнэртэйгээ ингээд юм хийх бол самаргүй л те. 2014 оны 10 сард нийслэлийн Баянзүрх дүүргийн орлог даргатай уулзаад одоо албан бичгийн анхныхаа өсөлтийг өгөөд за тэгээд 2014 15 16 онуудад Герман улсаас Монгол улсад 24 жилийн 24 жил мод тарьсан мэрэгчтнийг ураад аваачаад үзүүлээд болох болохгүйг нь асуугаад ингээд шийдсний эцэсд 2016 онд анх 3 га талбайд одоо урд нь хашаа байсан хашаан дотор одоо 2010 оноос хойш бас тийч хүмүүс Баяндүрх зүрх дүүргийн хүмүүс одоо дүүргийн тамгийн газрын ингээд оролцсон тэр хашаан дотор ингээд худагтай байсан тэр худагийн албан ёсоор хашаатай одоо хүлээж аваад тэнд тавьж үзсэн. Мод тарьсныхаа дараа та бичсэн байсан тий анхны удаас өчрөөс төршлөгтэй төршлөггүй гэд янз бүрийн зөвл тохиолдсон гэд гсэн байсан. Ус тий услахаас хавуулаад зөндөө зарж гараад энэ талаараа бас дэлгэрэнгүй яриул. Тэгээд тэр эхлээд бас нэг жоохон шинжлэх ухааны үндэстэй хийх хэрэгтэй ямар ч юм их тийм ээ. Тийм учраас тэр 24 жил Монголд мод тарьсан 3 газар баян оо үршлийн мод урсын газар нээсэн тэр хүнийг авшиг гэдэг ориад одоо ингээд ажилуулсан. За тэгээд тэр хүн одоо ямс энэ яриад болох юм байна аа тийм үү одоо тэр уулыг бүхэлд нь ойжулж болох юм байна гэсэн дүгнэлт гарсан учраас хийж эхэлсэн байгаа. За тэгээд ууланд одоо хинч байхгүй тэр газар ингээд мод тариад тэрийг хамгаалалтаа байлгана гэдэг гэдэг чинь бас л агүй хүнд асуудал байна л да. Уул нь бол одоо санаагаар болдгсон бол дөнгөж одоо голынх нь эсрэг талд айгүй том байшин тийш хүмүүс байна, байшингүйч хүмүүс байна, манай их орлын гишүүд жавхланж байна. Ингээд хүмүүс одоо амьдарч ийм тэр хүмүүс уулд хяналт тавиад жоохон ч гэсэн тусалдагсан болол тийм ээ. Уул намхан байл. Гэхдээ бас энийг ойлгох одоо энэ хөвшилд орох одоо араа шүдэндээ ороод нэг машин болоод явах хүртэл бас хүмүүс ойлгоход цаг хугацаа хэрэгтэй. Итгэл үнэмшил хэрэгтэй, ойлгох хэрэгтэй, бүр чин сэтгэлээсээ ойлгох хэрэгтэй. За ингээд энэ процессод ингээд явагдчих байна. Одоо
Тийм, ингээл явагдаж байна л да. За тэгээд ямар ч байсан үр дүнд хүрнэ гэдээ ингээд зүтгэж байна. Аха. А услалгааны хувьд бол та туслахын систем гэдэг нэг тийм яригдсан байсан. Тэрний талаараас. Аа. А за тэгээд 2016 онд ингээд тариад үзлээ. Тэгээд 3000 газар тариад үзсэн. 4000 мод тариад үзлээ. Суулгах тариад үзлээ. Тэгээд. Тэгээд яг эхнээсээ бодж л байсан л да. Ингээд төлөвлөсөн байсан учраас дээр нь бас нэг сайн дурын ажилтан аваад очсон байсан учраас одоо хийхгүй жоо хойшлуулж болсонгүй. Тэгээд хийсэн жоохон яарсан байсан, цаг хугацаа тулцсан байсан. 5 сард очиод бас учраас ингээд жоохон яарч хийсэн. Тэгээд уул нь яг тэр жилдээ туслахын систем хийн, салхин сэнс тавина гэж бодож байсан боловч цаг хугацаа би уул нэрээ модоо ууслаад дээр нь бас мөнгө ингээд цуглууллаа. Тэгээд янз бүр юм хийх гэхдээ аягүй хэцүү. Өглөө ингээд тийшээ ингээд хотос унагаар явна. Ингээд бас нэлээ хоол. Тэгээд хотын нэг цахаас нөгөө цах руу явна. 2 цаг зарцуулна. Орой ингээд бас бид өнөөдөр битсэн дээ. Орой ингээд буцаад явхад хэрэг бүтэн сайн орой байх юм бол Улаанбаатараас гарчаад буцаад ажилдаа явах чинь бүх хүмүүс Улаанбаатар руу орох гад төгсгөлөө үүсдэг тий. Зарим хурдхан шиг бас ингээд сэрэлэн явахгүй бол бараг шөнө ингээд орж ичээсэн. 3 4 цаг явдаг тийм ээ. Ингээд тэр жилдээ ингээд юм хийгээ туршлага авсан юм аа. Одоо услаадаа гасан ч гэсэн одоо нөх аль тэр халуун байсан учраас тэгээ бас сонгосон газар маань одоо тэр хашаа байсан гэд ярьсан шүү дээ. Тэр хашаа маань өөрө гинж тэр салхи ихтэй газар сонгосон байсан учраас услаадаас ирж гэсэн нөх өдрийн цагаараа услах теэр нар их халуун тусч байгаа учраас шингэж чадахгүй уушаад байдаг байхгүй юу? Яг туршлага тусна. Тэгээд тэр жилдээ ууланд одоо энэ жил яриад байгаа юмнуудаа хийх гээд оролцсон болооч ягаад ч амжилт чадаагүй. За тэгээд энэ жил туршлага сонсоо учраас салхин сэнснийхээ мөнгийг 2016 оноос 10 сараас хойш би одоо Германаас Монголоос Германд ирээд 9 өдрөөс ахлаад ингээд ноцтолцоор мөнгө цуглуулсаар байгаа. А энэ жилийн 5 сард мөнгө маань бүрдээд тэгээд салхи сэсээ тавьсан, салхи сэсээрээ усаа гаргаж үтсэн. За тэгээд салхитай өдөр бол ус гарч байна. Салхигүй өдөр бол одоо салхигүй юм яаж гарах вэ тийм ээ? Тэгээд нарны одоо бас насоос 50, нарны их мөчээр ажилтдаг цахилгаан насоос 50 ингээд Монгол хүмүүсээ хөдөлж авах гээд ингээд туршаад үтсэн. Арай хүч хүрээгүй. За тэр туршлагатаа дахиад ингэж явагдаж байгаа. Тэгээд л одоо ингэ процессоо тэгэл явагдаад л байна л да. За тэгээд одоо юу хийж байгаа юм гэхдээ тэр салхины нарны систем өчнөр ажилтдаг насоосоо Германы захиргааргүй инженерүүд гэдэг байгууллагатай хамтарч хийхээр ингээд уулзгаар бэлдээд байна. Ингээд ажлынсаа уулзраас туршлага суугаад заамжсаа салхины системтэй болох хэрэгтэй юм байна. Туршлын системэд одоо модонтой услахгүй болол Монголд Улаанбаатарт жилээс жилд халуун болж байгаа. Энэ жил нэг ажилласан зүйл юу гэхээр vetic.com гэдэг юмнаас над ингээл би суулгацсан байхгүй аа, суулгацсан утсан да. Тэд нэр Улаанбаатарт за өнөөдөр эхний өдөр бороо орно гэж надаа мэдээ ирдэг байхгүй юу. Одоо градус хэд байна? Орой юм болно гэх те. Тэд нэр бороо орно гэж зөндөх юу гарч ирэл байгаа байхгүй. За өнөөдөр орно шүү, маргааш орно шүү. Тэрс бүр нөрөхгүй байгаа байхгүй юу? За өнөөдөр юун дээр энийг бол аягүй бүр ингээд яг өдөр өдрөөр гаргаж болно. Тэгээ миний бодсноор бол одоо тамгалж агаар бол одоо үүлүүд одоо борооны үүлийг одоо хятад замдаа явж байгаа тэр үүлүүдийн хятад юм уу, Орост юм уу, Казахстан юм уу, Будад замд нь ингээд буулгах чадвар гэж би бодож байгаа. Тэгээ чи одоо ийм айхтар болсон байна шүү дээ тийм үү? Одоо дуртай газар бороо юу замд нь унгаачч болдог болсон биз тийм үү? Сая төмөр болоод Улаанбаатар зон бас тэгжсэн тийм ээ. За тэгээ Улаанбаатар манай гэлтгөө манай Монгол улс сүүлүүд асар их цөлжж байгаа анзаардгүй. Тэгэхээр ер нь бол өште энэ яах гэж хийгээд байгаа гэхдээ одоо бид нэр сүлжлтийн эсрэг явах хэрэгтэй биз дээ. Тийм шүү. Юуч болоогүй юм шиг ингээд яваад иж болохгүй биз дээ. Одоо сүлжлт гэдэг чинь зүгээр ингээд хэлэхэд айгүй энгийн юм шиг санагдаад байгаа боловч шүү дээ. Бидний оршин тогтох үндсийг одоо байхгүй болох гэж байгаа тийм аюул байхгүй юу? Одоо төсөөлөе л да. Одоо ингээд цөлжөөл байгаа. Одоо урамбал нь байхгүй болоо л байгаа тийм үү?
Тэгээд бид нэр малчин ард юм одоо хөдөө ажихан уус ахна шүү дээ тийм үү. Тэгээд сөлжөөд ээ чинь мал иддэг урмал нь байхгүй болоод байна гэсэн үг шүү дээ тийм үү. Ингээд ярихад халуун болж юм. А урмал нь байхгүй учраас нар нь тусах туяа буцаад ойхон их болж юм. Буцаад ойн их ойн гэдэг чи юу гэсэн үг гэхээр улам их халуун болно гэсэн үг. Ингээд юм айхтар юм болж байгаа байхгүй юу. Одоогийн байдлаар бол Монгол улсын 72 хувийн цөлжж байгаа гэсэн тоо байна. За тэгэд өвс урмалгүй болно гэдэг чинь одоо ус гол мөрөнгүүд ширгнэ гэдэг чинь юу юм гэхээр мал идэхэмгүй болно гэсэн. За мал идэхэмгүй болохдаа бид нэр юу идэх дараа. Ингээд дэндүү ямар нэгэн юм хэтрүүлнэ гэдэг чинь зовлон байгаа хөө. Бид нэр одоо дэлхийн дулаарлын энэ үед бид нэр малаа улам их өсгөөд тэр дундаа ямааг ихээр нь өсгөн гэдэг чинь буруу шүү дээ. Энийг сонсох хүн одоогор байдлаар ингэ сонсоод ойлгох хүн асар цөөхөн байгаа байхгүй. Та маш олон удаа одоо энэ төр барьж байгаа хүмүүстэй холбогдохыг, энэ саналаа гаргахыг одоо хичээсэн боловч таны үг одоо ерөөсөө хүлээж аваагүй гэсэн байсан. Тэгэхэд би нэг YouTube-с бичлэг олж үзсэн. Таны энх бол даргаас одоо асуулт асуух гэсэн боловч тэр хүн ингээд ерөөсөө уцаарлаад хариулахгүй хичээж ингээд яаж гэсэн тийм бичлэг үтсэн л дээ. Бас германаар ярьсан хэсгүүдийг ойлгоогүй л дээ яг үндэ. Тэгээ бас та энэ талаар бас нэг таныг ер нь Монголд байгаа дарга зэрэг нэр хэр хүлээж авж гин тэр талаар бас нэг ярил тий. Сүлжлтийн эсрэг бид нэр хүчин нэгтгэж ажилд сурах таахгүй. Хятадууд одоо хэлийн уран талтай ингээд айхтар их том ногоон хэрэм хийж чадчихжээ шүү дээ тийм үү. А тэр шиг бид нэр зөвлөлтийн эсрэг ингээд ахуй амьдралаа өөрчлөх одоо асрих одоо ингээд бүх юмг өөрчлөх шаардлагатай болчиход байгаа байхгүй. Энийг хийхийн тулд бид нэр тасгалжих хэрэгтэй, ойлгох хэрэгтэй, юм хийж сурах хэрэгтэй. А бид нэр малчин алтан учраас одоо юмыг тарьж оргуулна гэдэг чиг хэцүү байгаа байхгүй. Бид нэр цусны байхгүй учраас тийм үү. За тэгээд асуултанд ийм байл та 2010 онд одоо намайг даан хийж яхад одоо Аян гэдэг сайт байлаа. Тэр хүн бол одоо та уулцсан байгаа тэгээд гайхажсэн. Одоо гадаадаас ирчээ. Тэгээд ийм хийн гээд ерөөсө ойлгоогүй. Гайхаалсан, гайхаалсан. Тэгээд за тэгээд 2014 онд 16 онд билүү Батцэрэг гэж сайт болсон байгаа. Тэр хүнтэй бас би Германд ирэхэд нөө зочдолд нөхөр зарж очиад уулзчихсэн. Тэгээд бас гайхсан. Ямар сони гэтэ намайг энэ чинь ирдсэн байхад энэ чинь уулзах гад уулзаад ийм мод тарин Монголда юм ингээд ямар сони юм гээд ингээд дандаа гайхад сайн нэг яамны сайд болсон юм ихтэйсэ тэр үнтэй уулзсан тэгээ тэр хүн бас аяг гайхсан тэгэл жамгад ойлгохгүй л ингээд ойлгохгүй л ингээд явжээд л дахиад цай солигдчихлаа одоо гээд дөрөлтөөр л явж юм да тэгээ хамгийн гол нь яг үнтэй Атад тандэрдэг мөртлөө ингээд бол мөнгө зарцуулаад өөрөөсөө мөнгө зарцуулаад цаг зарцуулаад ингээд амьдралаа ингээд орхиод ингээд явж гэн гэдэг бол одоо хүмүүст бас сонин содон байдаг байх л да. За тэгэхэд бас хэцүү байдаг л ах. Тэгээд яг ойлгох цаг ирнэ гэж боддог. Одоо тэгээд хэлэхгүй үед яг уурлаад би яах юм, гомдоод би яах юм тэгэл яванда ойлгох байх гэж боддог юм да. За тэгээд тэр их Их бол даргын тэр бичлэгн дээр яасан гэхээр Weitere Fragen bitte. Ausgerechnet hier, in der Kanada, also
Entschuldigung. Stellen Sie sich erst bitte vor, das wird jeder machen. Sagen Sie, für wen Sie arbeiten oder wie Sie tätig sind. Und dann eine Frage, kurz und knapp, bitte. Nur eine Frage oder vier? Es wollen andere Leute auch noch Fragen stellen. Wir sollten jetzt die Zeit nicht mit solchen Hickhack verschwenden. Den Bergsam was zu los. Die Neuhof in der Zentrum verdient, weil sie kann was tun. Neuhof kann was das Schilfte wäre. Die Neuhof kann was das Schilfte wäre. Die Ehe kann was durch den Deutschland war. Sabi, er sucht Herrschaft, der Darregung ist er sucht er. It's done. You can ask another. Ihr Staat zählt zur äußeren Mongolei, die innere Mongolei zählt zu China. Führt das zu Problemen zwischen Ihrem Staat und China und mich interessiert? Jijibus, mit Nitarat, Nigaroni. Auch das Verhältnis von den Mongolen, die in Ihrem Staat leben? Das ist eine schöne Aussicht, Exzellenz. Ich wollte darin, der Beschlinder ersten Gitter, neu wollig. Ухгаатайгаа тэр компани шүү дээ. Одоо тэр одоо шүүхтэр явж байгаа. Тэр компани бол одоо Borogol гэдэг нэрээр Монгол улсад орж ирээд 43 тонн алтыг маань ямар ч татвар өгөхгүйгээр аваад гарцсан компаниагаа. Тэр компани нэрээ өөрчлөөд Centragol гэдэг нэртэй болсон. А тэнд ажиллаж байсан бүх хүмүүс тэнд одоо хэвээр байгаа. Нэг ч хүн өөрсөлдөөгүй. Зөвхөн нэр л өөрсөлдсөн. За тэгээд 43 тонн алтыг маань ямар ч татвар 43 тонн алтаар бид нэр хара хэрвээ Монгол улсынхаа банкд хэрэв байршуулсан бол өнөөдөр доллар 500 төгрөг байхаар байсан. Тэгэхээр бид алдсан байхгүй. Бид нэг ингээд энэ уул уурхай энэ том компаниуд тийм чинь Африк тийм одоо Латин Америкийн одоо улсуудыг дээрэмдээ цөлмөө ингээд туршлагчдсан олон зуун жилийн туршлагатай бүр болохгүй бол дай хийгээд зэрэг оруулцдаг ийм одоо шинэ колоничлогчд байгаа байхгүй юу? Тэгээд тэд нэр ингээд манай та нарыг ажилласан бол 2015 онд нийтдээ 4 удаа Монгол улсын эх орлоор одоо хүчээр оруулаад бүр хэрвээсээ бүр сайн санаж байгаа бол тэр оныхоо 2015 оны цагаан сарын битүүний орой манай Монгол улсын одоо тэр урт нэртэй хууль гэдгийг цацалсан ийм хууль баталсан гэмт хэрэгтнүүд байхгүй юу? Тий. За тэгээд энэ чи ирээд тэр арчил 25 жил Монгол улсад айхтар өвч хоёо үжиж байгаа гэсэн үлгэр домгой яриад ичээ. Конрад Аданамын сан дээр айхтар баяр ёслолын байдалтай баримт кино үзүүлээд ингээд тийм болсын. За тэрэн дээр нь яг тэр үйл ажиллагаанууд яг тэр ноён уулын асуудал явуулж байгаа учраас би бол зүгээр ярих гэж оролцсон. Германд ярил мэрил гээд герман хүн болтой хүн ярьж болдог монгол хүн болохтэр яаж болдгоо хүн биш юм уу аашээ тий. А их олд гэдэг хүн хой хөнийхөө хувьд би амьдралдаа тэр өдөр л харж үзсэн тэр хүнийг танихгүй янз бүр сонсон янз бүр мэдхгүй танихгүй юм чинь би. Одоо тэгээд цаашлаад одоо ингээд Монгол улсын яг төрийн байгууллагаас таныг дэмжиж байгаа газар байгаа үст тий. Яг одоогийн байдлаар нийслэлийн одоо хуучнаар бол одоо дахиад сая 2016-аас нэр нь өөрчлөгдлөө. Нийслэлийн намын хөгжлийн газар гэж байсан юм л да тий. Одоо бол тэр байгаль орчны газар гэдэг өөрчлөгдсөн. Тэгээ хүмүүс нь бас тэгээд өөрчлөгдсөн. Хувьсгал нь юу гэвэл нам нь өөрчлөгдөд сонгуульд ялагдаад тэгээд тэр хүмүүс нь бүгдээрээ байхгүй болсон. За тэгээд тэр хүмүүс бол надтай яаж харьцсан гэхдээр цаг дээрх газар намд өгсөн. Цаг дээрх газар альбан бичигөөд намайг шалгуулсан. Дөрөвдөлөө гомд бичээд тэг. Одоогийн байдлаар нэг дэмжсэн гэх юм уу эсвэл одоо хэрэгөөх яасан гэж хэлмээргүй бай. Гэхдээ ямар ч байсан одоогийн байдлаар хамтарсан ажиллагаа нь тиймэрхүү байдалтай байгаа да. А би бас таныг цагдаад дуудагдчихсан гэдэг талаар бас уншсан л да. Тэгээд ийм өчртэй байсан юм байна тий. Цагдаад дуудагдчихсан ингээд. Тий, ингэсэн юм л да. Нөө АСМ гэдэг нэг айхтар юм боллоо шүү дээ тийм ээ. Энэ бол бас л гэмт хэрэг байхгүй юу? Элбүдэрч гэдэг хүн улсаас хичнээн тэр бом төргийг ингээд өрн таран хийгээд ямар ч үр дүнгүй зөвхөн өөрөө өөрийнхөө хувь шиг энэ төлөө ямар нэгэн байдлаар нэгдсэн үндэсний байгууллагад албан тушаал гордож тийм ээ
Эрүүл гэмт хэрэг гэдэг би тэгэхээр хэлмээр байна, шууд хэлмээр байна. За энэ зориулаад худал хурам нэг аягүй олныг хийсэн. Тэрний нэг нь бол Улаанбаатар хотод олон газар байглаас уулнаас одоо байхын аргаар урагдсан байсан моднуудыг авчирч буулшилсан. Би очиргүй нэг хайхтар олж молж мэдсэн юм байх болов уу. Явж ягаад манай герман мэрэгтэн зогсоо. Тэрний чинь би одоо та нар уулнаас авчирсан байна. Ягаад бол би сүүлийн 24 жил Монгол улсад мод тарьсан. 20 энэ тарьсан одоо суулсан моднууд нь 30-аас дээш настай моднууд байна. Тэгэхээр энэ хинч одоо мод өвчлөлийн газар ургуулаагүй. Та нар уулнаас авчирсан байна. Гэвч тий уулнаас болголж авчирсан байна гэд ингээд манай одоо тэр герман мэрэгчтэй хэлэн гот нь тэрийг бичиж аваад зургийг аваад ингээд интернет тавьсан чинь тэр үеийн одоо 2016 оны нийслэлийн нөгөө хөдөлгөөний газрын болдоотр гэдэг хүн уурлаа. Тэрс өөр тэр ажлыг хийсэн хүмүүс мөнгө төрх нь янз бүр болгоцсон олсод байсан учраас одоо гин тэргийн ил болгосон учраас одоо хонд нь гэх юм уу гэсэн уурлах гэх юм уу цагдаа төгцсөн тэ нэг хариуд нь намайг цагдаа явж байгаа. Тэгээ ачаа байцаагдсан. Тэгээд жоохон харамсалтай, эмгэнэлтэй байсан яасан гэсэн тэр гомдол алдан бичгтэн үг үсгийн алдаатай бичиж байгаа гомдлоо ойлгоогүй илэрхийлж байгаа арга нь амар өрөвдөлтэй тийм байсан. Тэгээд ямар ч хэсэ цагдаа надад ажилтангуудад тайлбарлсан. Тэгээд гомдлоо юм намайг шалгуулах гэдэг нь энэ тэр интернет, фэйсбүүкэд цолоосон мөнгнүүдэд ил өдрө болгон тавиад эснийн одоо хүмүүсийн мөнгийг зарчлаа гэдэг ингээд ийм өрөвдөлтэй юм яриад ингээд бичсэн байсан. За тэгээд шалгуулсан тийм байна. Сонирм байгаа шүү те. Одоо бүр хэлэг үг үнэхээр алдахгүй. Харин ч одоо ингэж сэтгэл гаргаж 20 жил энэ дараа эх орнолоогоо буцаад ингээд юм хийх гэж зорж байгаа хүнийгээ Монгол хүнийгээ олон дэмжмээр юм. Тийм тийм. Тэгээд яг хөө одоо өчиргүй муухай гэдэг яг хаа бидний байгаа байдал юм байна. Тэгээд хамгийн гол нь энэ дээр одоо өчиргөө тэмцэлтэй дууралцаад одоо ингэж шаардлахгүй гэж би боддог. А харин тэр хүмүүс яг мэдэхгүй байгаа учраас одоо өчиргөө нэг хүн гарч ирээл ингэж хийчихнэ гэдэг ингэж тээр бас ойлгомжгүй байдаг юм шиг байгаа. За тэгээд чи тэгээд тэр тасхын зогцох юм уу ойлгох бас цаг хугацаа хэрэгтэй байна. Адал явдлууд процессүүд болж өнгөрөх ёстой байна. Тэгээд явж байгаа. Одоо 2016 оноос хойш одоо байгаа нийслэлийн нөгөө хөгжлийн газар гэх юм уу байгальчны газрынхаа дараа зэргүүд нь одоо өчигөө одоо их ойлгож байгаа байх гэж би бодчих шиг хүмүүс учраас аа тэгээд энэ жилдээ тэр хүмүүст тэр хуулц гэж яагаад нэг чармаас нэг ч зав гарсангүй хоёрд нэг юм бол бас ямар нэг ажлыг хүлээж аваад ойлгоод аа тасн зөгцөөд аа ингээд яг өөр юм болгоод ингээд явхад бас цаг хугацаа байдаг. Тэр цаг хугацааг өгснөй дараагаар ингээд бас уулзъя гэж бодоод ингээд явж байгаа. Одоо ингээд он гараад уулзсан. За тэгээд уулзах уулзахтаа бол одоо олон жил явлаа, төрчлөх суулаа. Улаанбаатар хотыг тойрсон энэ одоо ногоон ойн бүсийг ойжруулах нэрийлэлээр олон зуун сая төгрөг, олон зуун шүү. Сая төгрөг зарцуулаад ямарч үр дүнгүй яваад байгаа. За энэ дээр анхаарч ажиллах би бодож байгаа. Энд дээр хяналт тавьж бодож байгаа. Би мэдээ одоо хүмүүс тэр тендер мендер дээр улсын төсөвт байгаа мөнгөний авч зөрчилж чадахгүй одоо бас хариуцлагатай ч тийм үү. Тэгэхэд ямар болсоо тэндээс хичнээн сүүлийн 10 20 жилийн мөнгөний аваад юу болгоод ямар үр дүнд гараад байгаа гэдэг чинь айгүй том асуудал байгаа даа гэхгүй юу. Тэгэхээр энийг бол өчиргөө гэмт хэрэг юм уу эсвэл хувилдаан одоо ингэж хэлмээргүй байна. Тийм үү. Тэгээ амын голын усудтай одоо уулзаж ярилцаж зөв зөнгөө олно гэж би бодож байгаа. Энийг төлөвлөж байгаа. Тэгвэл одоо амар харамсалтай гэхгүй хичнээн 100 сая төгрөг би нэг ганц сенс тавих гайла одоо нэг олох гайла гэж хүмүүсээс нэг 5 амцаас өгөөч гэдэг энэ төр гэдэг ингээд хүмүүс дайжлаад урайлаад а тэгэхэд тэрнээс хичнээн 100 дахин их мөнгийг яг үнэхээр үр дүн болгож чадчих байгаа юу гэдэг дээр одоо ярих цаг болцсон. Ингиж хамаарамгүй гэж болохгүй одоо бис одоо хамгаалалтаа болцсон. Одоо ингээд эхнээсээ энэ бүхнийг яг ингээд хажуунаас нь хараад хийлж дуурах зоригтой хүмүүс ингээд гарч ирж байгаад бол маш баяртай байна. Энэ нэвтрүүлгийг дайламдуулаад бас тантай нь ярилцж байгаагийнхаа юунд хилмээр байна. Маш олон хүмүүсийн өмнөөс маш их баярлаа. Тэгээ энийг эхлүүлсэнд баярлаа. Тэгээ одоо ингээд өргөжлүүлээ маш олон монголчууд дэмжиэд энэ хийж байгаа зүйлс нь бүр ингээд бид нар яг энэ амьд байх хугацаанд харж чадахгүй байж болно. Ургуулсан тэр мод нь ирээдүйн бидний монголчуудад маань үр хөвгүүдэд маань
бас ингээ өөр өгөөч өгөн шүү дээ гэдэг үзэж байгаа маш олон монголчууд бас ойлгож байгаа бах. Яг тэгвэл олон монголчууд энэ талаар байгаа орон болгондоо баг мэдж байгаа бах та ер нь. Ер нь л Монголоос бас дийлэх газрууд цэцэрлэгжүүлэлт маш сайтай. Ер нь бол ингээл талын наацхай ойлголтыг бол авцсан байгаа. Тэгэхээр манай монголчууд таныг бол дэмжинэ гэж итгэж байна. Одоо би хоёлаа сая зөндөө модны талаар ярьлаа. Таны өөрөө чавь талаар нэг богинохан зүйл асуучээ. Болох уу? Зүгээр үү? Болмоо. Аа за. Та яагаад ингээд ажилласаа гараад те гэр бүлтэй хүн энийг ингээд зоригтойгоор дуурайад явж гин. Бас ингээд таны энэ тайлбараас маш олон монголчууд бас ингээд урамшаад нэг тийм бас сэтлэн төрөөд тий. Ийм л та. Ата би хийхгүй болов хэн хийх вэ гэж өгөөдөг тийм ээ. Тэгэхээр гадна Герман улсад ийм сайхан газар ирчээд, ийм их гоё юм үзчээд зөвхөн хар мэгчээс явж чадахгүй байл та. Сэтгэл зөрөх өвдөд байдаг байхгүй юу? Эх орны минь зохион байгуулалттайгаар системтэйгээр ингээд сүйтгээд одоо чи ажилтгал ахалта одоо хятадууд анх Ах 88 он бид нэр юу бодлооч авчаа санаж байна. Сандаг. Би төрөөгүй байсан байна. Тийм үү. За тэгвэл 88 онд хамгийн ихээс мод бодлооч авчихсан маа Монголоос. Тийм мод бодлооч авсан. Мод бодлооч авсан. Бугын чив, бугын ивэр мэвэр гэл ингээд авч эхэлчихсэн. Тэгээд тэр нь яасан гэхдээ модыг хэмжгээд нүнтэй бодлооч авсан. Манайхан чинь селингийн тужийн нарс эднээс бүгдийг хятад хэтро гарцсан байхгүй юу? Дараа бугын чив, бугын ивэр гэдгийг авна гэдэг ингэнгууд чи бас манайхан шуураад хамаг бугаа алдсан байхгүй юу? За модгүй болчлаа, бугггүй болчлаа. Хара байгаль дэлхийн ойн мод гэдэг юм чи бүгд уялдаа холбоотой байхгүй. Нэг амьтд нь байхгүй болчих төр нүүдүүлдэг амар нөлөө үзүүлдэг байхгүй. Ингээс хөөрдөг байхгүй. Экологийн систем гэж нэг юм байна л та. Тэгээ модгүй болчлаа, бугггүй болчлаа. За дараа нь яасан? Ямааны ноолорыг өөрийнх нь өмнөөс өндөр үнэтэйгээр авсан. За. Дарааний асан. Нэг хоньны нэхийг 100,000 төгрөгөөр авсан. За чи тэрийг мэдчихмээд. За тэгээ яасан? Монголын бүх үйлдвэрүүд 100,000 төгрөгөөр холдож нэхийг холдож аваад бүтээгдэхүүн хийгээд зарад юу ашигтай байж чадахгүй нь ойлгомжтой. Бүгд сүйрсэн, бүгд хаалгаа барьсан. Одоо хоньны нэхий ямар мэт байгаа лээ? Мэдхгүй шүү дээ яана. 500 төгрөг. Оо. Үнгүй болцсон. Чи боддоо. Хүмүүс тэрийг 500 төгрөг өгөх гэж явж яснаас шатаацсан дээр гээд хайдаг болцсон. За энэ цөлжилт гэдэг юм чи юунаас болоод байгаа юм гэж. Ямагийн ноолорыг их өндөр үнэтэй аваад байгаа учраас хүмүүс ямаагаа асар ихэд хийжсэн. Асар их тоот болсон. Чи зөвхөн өгдөө гэж явангуудаа ингээд айлуудын ингээд хань малын хараар ихэнх нь хар ямаа болцсон байгаа. Шар ямаа болцсон. Ингээд сүрүүлж байгаа байхгүй юу? Энийг би харчаад зүг зүгээр явж чадахгүй юм унхээр. Тэгээд дараа хүмүүсийг хордуулдаг. Тэгээд надад ямар хүмүүс хүүхдүүдээ эмчлүүлэхээр над тандж гэнэ шүтэн чи. Энэ юунаас олж ан гэж зөвхөн утаанаас биш байхгүй юу? Энэ олон газар замраагүй уул урхаа гэж яваад тэдний байгаль дэлхийн мөнгө усаар одоо энэ дөнгөж эхэлж байна. Ян зүрийн химийн бодисуудаар хордуулаад байгаа учраас тэр нийтсэн малын чивдэрч барагдчих магадгүй. Ийм аймарын болоод тахад би зүгээр юу ч болоогүй юм шиг ингээд зугаа цагт төсөлөд юм уу эсвэл би нэг хитэн дөр илүү олчихъя гэдээ ингээд юу болох уу? Болохгүй зү дээ. Аа. Яг мэдгүй байсан бол би ингээд яваад тахал байсан тахал та. Ингээд мэдчихтэй шиг зовлонтой юм биш. За тэгээд өнөө тэх Монгол 2010 онд юм бол цэцэрлэг мэсэл хийгээд хурж ирлээ, айласаа гарлаа. Тэгээд энэ ч нөө тэх нийгмийн халамжийн газар гэж байна шүү дээ. Аа. Гэт тэндээ очиж хэлж байгаа хөө. За би Надад ийм санаа байна. Би энийг хэрэгжүүлмээр байна. Энэ нь одоо дэлхийн хүмүүст бол одоо Герман улсад би ингэж тайлбарладаг байхгүй. За цөмөр дэлхийн 5% хэлбэртэй тэр ой мод хамтраад тарья. Бүх моднууд нь аймарт Google-ээр харж болно. Ингээд цөмөр дасгал хийя. Дэлхийгээ аварья. Одоо жирийн энгийн жирийн хүмүүс нэг 10 евро 20 евро төлөөд ингээд модыг өрчилж авна гэдэг л дээ. Герман одоо шивэд байх юм уу би мэдэхгүй байна. Ямар ч Германд бол энийг хэрэгжээд мод хотын голчны мод бүгд наймартай шүү дээ. Тэрний ихэнх хүмүүс одлож авах гэхээсээ илүү тэрний ачлахааныхын мөнгийг өгдөг байхгүй юу? Герман ч тэгээ хэрэгжсэн байхгүй юу? Шинэ одоо энд хэрэгжсэн нэг Монгол хэлэх гэдэг шүү дээ. Тэгээд тэрийг би одоо ингээд Монгол хэрэгжүүлмээр байна. Гэхдээ
Энэ одоо нийгмийн албан ёсны байгууллаганд надад миний байрны мөнгө төлж өгч байгаа байхгүй юу? Намайг дэмжиж штэ. Тэгээ би намайг бас нөгөө одоо энэ хийхин тулд чи би бас энэстэйгээ хэлцэж ярилцаж одоо үйл ажиллагаа үйлдвэрлэхугаар би нуухад нуухдаж хагадаад ийш тийш явж болохгүй штэ гэж. Тэгээ энийг хэлээ тайлбарлаад би ийм төсөл хийж байна гэд хэлсэн учраас эдгээр дэмжээд намайг хэлний курс сургаад а юун тайлбарлаа. А цэцэрлэгчүүлэлтийн мэрэглийн курс суулгаад ингээд намайг дэмжиж явж байгаа байхгүй юу. Тэгээд энийг би дандаа жил болгоо ингээд тайлгнадаг байхгүй. За би энэ жил ийм юмдыг хийлээ. Ийм юмдыг хийлээ гэд ингээд ийм кримэн бол намайг дэмжиж байгаа учраас би явж байгаа байхгүй. Тэрнээс одоо учиргүй өдөрт одоо би 16 цаг ингээд компьютертээ суугаад эсвэл жир болсоод ингээд янз бүрийн яриад одоо би чамтай гэхэд ингээд 2 цаг гарна зарцуулчих чи тийм үү. Ингээд ярихад ахуй амдэр би ажил хийгээд явдаг бол үнэхээр чадахгүй. Чи цаг өрөхгүй байхгүй юу тийм. Тэгээд ингээд хийж байгаа тэрнийх айхтар нарийн юм уу эсвэл юм нууц юм байхгүй. А манай Монгол ахын дүүсч гэсэн тийм боломж байгаа. Ялангуяа Европт, Германд Монгол улсын төлөө тийм санаа гаргаад тэрийгээ тэр улсуудад зөвөр тайлбарлаад энэ чинь бас Германд талтай гэдэг тайлбар чадах юм бол дэмжлэг авна. Одоо эх орны минь ингээд системтэйгээ сүйтгээд ахад чинь юуч болоогүй юм шиг мал шиг ингэж явж болохгүй шүү дээ миний дөө. Тэ. Ингээд сэтгэл өгдөө л явж байгаа. Тэгээд сэтгэл өвдөд явна гэснээс гадна хараа ямар ч юм системтэй зөв суурьтай асыг харсан зоригтой тэрнтэй хүрэх үе шаттай төлөвлөгөөнөдтэй явах хэрэгтэй. Тэгээ энийг бол энэ ягаад энэ ээжүүдтэй мод тэр Монгол бүх ээжүүдтэй мод тариатер уусыг ойжулъя гэдэг юм. Гэхдээ нэг тэр хайрхан маань бүх Улаанбаатар хүмүүсийн нүдний өмнө байгаа. Тэнд бодит өөрчлөлтийг гаргах ёстой, бодит бүтээн байгуулалтыг хийх ёстой. Бүх хүмүүс хамтарч хийж чаддаг гэдэг нь үзүүлэх ёстой. Урам зориг өгөх ёстой. Ингэж бодож хийж байгаа. За энд төрхийн тулд олон ажлуудыг хийх зөвхөн мод тарих бишээ. Олон юмд хийх ёстой. Төвний дотор одоо хүүхдүүд, залуучуудыг одоо ойм читр асуучтай аймад ямар хэрэгтэй гэдэг талаас нь бид нар баримт кино, герман кино орчуулж гаргах гэж, нам орчуулах гэдэг ингээд орчуулад явж гээд тэрийг ер нь ямар нэг юм хийхээс өмнө л ойлгох хэрэгтэй байхгүй ямар ачаал бүгдэлтэй ер нь яах юм юу юм мод чи өөрөө юу юм мод гэснээс модны молекул хүний молекул 96% адилхан гэж байна шүү дээ. Тасчихсан уу? Үгүй. Бүтцээрээ хүн мод хоёр тийм адилхан байх нь шүү тийм очиж амтай байхгүй юу? 96% амар өндөр байгаа. Тэгээд хүүхдүүд өдр намаг үзүүлнэ, кино үзүүлнэ. Аа тэгээд бас бид нэр өөх өрсөлгөө өгөхгүй бэлтчихээн, үр өгөхгүй бэлтчихээн хүүхд болгонд, сурагч болгонд. Тэгээд хүн нам үзэх ёстой, ном унших ёстой, тэр кино үзэх ёстой, дараа нь өөрөө юм ургуулж үзэх ёстой байхгүй юу? Хүн өөрөө юм ургуулж үзсэн хүн тэрний одоо гой сайхныг мэдэрдэг байхгүй юу? За тэгсний дараа гараа ашиж юм одоо хайрхан дээр мод анги ангиар нь сургууль сургуулаар нь авч тариулна ээж автай баяр хөслийн байдлаар баяр басгалын тайгаар мод тариулна услуулна зоны цагт хүүхдийн амралтын юу нэгэ тийжээ услуулна гэж бодчих. Ингээд хийж байгаа ажлуудыг системтэйгээр амьдаа хийх гээд ингээд явж байна. За тэгээд энэ дээр бас нэг жоон тайлбар хэлье. Энэ жил 2017 онд бидний одоо ажлыг дэмжиж улсын тэргүүний 1-р 10 жилийн 1-р сургуулийн тэмүүлэл гээд бүлхэм одоо 7 анги одоо энэ жил 10 дахь төгс 10 дахь төгсөө 7 одоо ангийн хүүхдүүд бүгд нийлээд бидэнд сайд хөрөг хоолонд идэхээс ингээд тий зөв зөөл тэмүү ирээдүйн юмд ингээд зарцуулъя гэд хандивсан байгаа. Тэгээ хандивснаас өмнө би ямар хүмүүсийн одоогийн байдлаар 800 гаруй хүмүүс зөвхөн фэйсбүүкээс ингээд хамтарсан байна. Би энэ хандив гэж хэлж хилдэггүй. Хамтын ажиллагаа гэж. Аа. Энэ бол ингээд үлдэн шүү дээ. Одоо тэр мод ургуулад ирэв үлднээс хандив гэдэг бол одоо нэг удаагийн одоо юу гэх юм ийм үлдэн бишээ. Тий. Энийг олон бид хамгийн гол нь хөвшүүлэх гэдэг байгаа байхгүй юу? Байгалийн төлөө, сайн сайхны төлөө, хамтын ирээдүйн төлөө хүн өөрөөсөө мөнгө ирэв боломжгүй бол очиод тусалж чадахгүй бол мөнгө нэг удаагийн атласны мөнгө 1000 төгрөг өгчдөг. Байж хэвч сурах ёстой. Энийг амьдаа хөвшүүлэх гэдэг байгаа байхгүй юу? Тий. За тэгээд энэ хайх нэг ойшуулад чадсны дараагаар бол бид нэр чадах юм байна, хийж болох юм байна, болдгийн байна. Зоригтой болж болдгийн байна. Нэг зоригтой байж болох юм байна гэх үзний дараагаар бол дараа дараагийн том том ажлуудыг үндэснийхээ хувьд хийж болно гэж би бодож байгаа. Тим зориг тавьж байгаа.
За эстэх баярлаа. Би зөв шал боруу бодолтой тааг дотоо ойлгож явсан юм байна. Таны яриасаа өөрөөсөө үнэхээр ичлээ. Энэ талаар бол ямар ч ойлголтчгүй явдаг юм байна. Эстэ одоо бас энийг бидний үеийн залуучууд болон бидний дүүнэр бас үзэх хэрэгтэй юм байна. Эхний одоо бүр холын зорилго гэх юм бол одоо тэр хайхны бүхэлд нь 2000 га газар байгаа модерх боломжтой. Нэг га газарт 2000 бас 2500 модерх одоо стандарттай. Тэгэхээр ер нь бол 400-аас 500 мянган модын тарж болох нэ. За тэгэхэд тэр мод чи өөрө услахаа шаардлагатай бол хүн услахын тулд бас салим малин өгөх шаардлагатай болно тийм үү. Ингээд цаашаа хөгжлөд явна. Одоо бид нар ямар шатндаа явж байгаа гэхдээ тэр бэлтгэл ажлуудыг одоо хүн одоо жишээлбэл дүү нэр химээлээ. Дөлгөн. Дөлгөн жишээл одоо ингээд за ээжтэй мод хариулчихъя, би автаа мод хариулчихъя, одоо би шивэрэд байна, захиалгаа өгөө хариулчихъя, дим дугаартай юм уу хариулъя гэдэг. Ингээд захиалгаа өгөө хариуллаа гэж бодоход тэрийг одоо үн хөс гэж байж таараа. Тэр чинь одоо тогтох хэрэгтэй. Тэг бодох хэрэгтэй, нарийн сайн бодох хэрэгтэй. За тэрний өмнө нөтөр ярьдаг нэг заслын систем, салхийн юу гэдэг чи бэлтгэх хэрэгтэй байхгүй юу? Тэгхүүгээр одоо бага хүмүүсийн мөнгийг авчиад одоо фологвэ, бүтээгвэ гэж хэлж болохгүй тийм харьцахгүй юм байж болохгүй. Тийм бол хүн гомд нь буцаад яваад байгаа шүү дээ тийм үү? Тэгж болохгүй. Эхнээсээ үнэн чадварга зөв байх хэрэгтэй. Тийм учраас бэлтгэл ажлуудаа ингээд нарийн чанд хийж байна. Одоо яг тэр одоо бэлтгэл ажил нь хангагдаад одоо хүмүүсээ захиалга авъя гэхэд одоо 108 мод хариулъя, 10 мод хариулъя гэсэн үсэндөө байгаа. Тэгээд тэр болох биз. Тэгээ хамгийн гол нан одоо бидний хийх гэж байгаа тодорхой одоо бэлтгэл ажлууд байна. За салхины сэсэ тавьтсан хашааны тэр туслах системийн мөнгө бүрдсэн байна. Дээр бас бид нар 600 шантай байгаа шүү. Тэр их төрнөөс хойш ярьсангүй. Анх одоо 2015 оны 10 сарын 30-ны өдрөөс эхлээд хүмүүсээс мөнгө сулуулж эхэлсэн. Тэр үртэлнэс мөнгө аваагүй. За 2015 оны 10 сарын 30-ны өдрөөс эхлээд хүмүүс юу шантсан бэ гэхдээ ямар нэгэн ажлыг ойлгуулахын тулд эхлээд бэлтгэл ажил гэж явуулдаг. Одоо Монголд мод их үржилж аваа захиргаа тариулна гэдэг нь шин юм аа. Тэрийг ойлгуулахын тулд эхлээд тэр модыг хамгаалах хэрэгтэй, хамгаалах хашаа барих хэрэгтэй. Хашааны таха бүх шонгоодыг бид нэмэрлээд хүмүүст тараасан байгаа. За тэгээд нийтдээ 600 шонг тус бүрд нь 15,000 төгрөгөөр хүмүүс мөнгөө шилжүүлээд ингээд авсан байгаа. Жишээл хамгийн ихний 1 2 дугаартай шонгоодыг 15,000-аар 2 удаа ингээд 30,000 төгрөгийг солдат гулсараа гэдэг юмтэй шилжүүлсэн. За 3 4 гэдэг шонгоодыг бол тэр чехэд байдаг мегагч маань хандуулсан. За таваас хойш ингээд эдэн мод юуны шонгуудыг Америктээ тийг сараагч маань ингээд өгсөн энэ төргээд нийтдээ 600 гараад тийм шонтой бид болчихсон байгаа. За тэрийг энэ чи суулгана энэ жил арай амжсан. Тэс гадна бас шийдэх асуудлууд байлаа. За тэгээд энэ ажил мэдээж тийм амаргүй. Мод ургуулна, ялангуяа ууланд ургуулна, олон мянгаар нь ургуулна гэвэл толом нархиан биш. Тэр одоо бидний бас яг хол зарчим билж байгаа зарчим бол юу гэхээр одоо тэр уулын яагаад ажиллах гэдэг юм гэхдээ тэр ойч тэр хайрхан маань урд нь ойтой байсан байхгүй юу? Даанч тэр хавийн бүх хүмүүс тэр модрын дайрж ороод бүгдийг хөрөөдөд аваад төлчихсэн учраас одоо хожуулууд нь үлдсэн байгаа байхгүй юу? Тэр хожуулуудын одоо үндсэнд нь одоо сүудэрт нь мод тарьж нэг сүудэр авъя. Хоёрт нь хэм бол байгаль дэлхийгээс бид нэр одоо зүй босаар хулгай сэтлэр гэх юм уу за яа за бүр болиё гэж бодоход одоо даарал авцсан гэж бодъё тийм үү энийг бид буцааж өгөх хэрэгтэй байхгүй юу ингэж буцааж өгье гэж байгаа байхгүй байгаль дэлхийдээ байсан юм буцааж өгье гэж байгаа тийм ингээд аргач зөвчлөөр явж гинэ за тэгээд ахын дүүс би одоо ганцаараа юм уу төлгөө битэр хойлохын чадахгүй төлгөө тий төлгөө битэр хойлохын чадахгүй а тэрнээс гадна бид нэр уйлтай холбоотой нийгмийн дэмжсэн системтэй нийгэмтэй болох хэвээр. Тэгээ тэрийг дасгалжуулж сургалт одоо сургах хэвээр. Тэрийг цөмөөрөө одоо боломжтой нэг нь ингээд дэмжиэд боломжгүй ахын төсөө одоо ялт тавьли тийм үү. Боломжтой одоо гадаад дамжирч яаж одоо нэг 10 20 доллар авах боломж бол байгаа шүү дээ тийм үү. Яаж хийх вэ гэсэн нэг 10 20 доллар авах болж байгаа шүү дээ яриа шүү дээ. За тэгэхээр болцоогоор ингээд эмчээ цөмөр өгчээ нэгтгээд энэ хайрхнаа Монгол байгаа ахын төстэй урам зориг өгье. Тийм болдгоо юмаа гэдэг үзүүлье. За
За тэгээд ингээ явж чинь тэгээд ахнаас болцоогоор дэмжээрээ. Тэгээ одоо болцоогоо байвал би дахиад нэг шилжүүлэх бэлэн байна. Тэр 10 жил хүлээж бэлэн байна. За ингээд энэ мөнгө шилжүүлж байгаа, дэмжиж байгаа ахнаас бол зарим нь бол 5 жилийн дараа одоо ингээд ойлгосон байдаг. Зарим нь бол одоо шууд ярилцаад ойлгодог тий. Зарим 5 жилийн дараа шилжүүлдэг ингээд янз бүр байна. Тэгээд тэрийг сайн муу гэх юм алга хүн болгоны одоо юмд хандах хандлага ойлгох чадвар одоо хурдан хөдлөх чадвар мал гэж олон янз байна. Тэгэхээр одоо хиний нэг сайн мөнгө гэх юм алга. Тэгэхээр цөмөрө хүчин нэгтгэцгээ их орноо сайхан өөдөн татъя. Одоо биднэрээс өөр хийх хүн байхгүй угаасаа. Бид төрөөж гадаад гарч ирээ тэмээ ойлголоо штэ. Ингиж ба амьдртг юм бай гадаад хүмүүс нийгмээ ингиж ирүүлж үлдэх юм бай. Одоо Positive Mongolians гэдэг нэвтрүүлэг хийж байгаа төлөвлөгөөний зорилго бол очиргүй альтернативтэй голтой гол нь шамхан гол нь ген зүрийн зөв сэтгэлтэй усуудыг нэгтгэх. Ядаж л ингээ зөв сэтгэлтэй усуудыг хүмүүст үзүүлээ. Ингээд нийгмээр цөмөр зөв хандлагатай болоё. Учиргүй уралцаал нэгнийгээ шүүмжлээд чадахгүй байж хүмүүсийг шүүмжлээд ингээд дандаа шүүмжлээд дандаа уралцсан, хэрэлдсэн, маргалдсан ийм байдлаа болоё цөмөр. А чаддаг бол нэг ч гэсэн зөв хандлагатай, позитив бай. А чадахгүй бол чадж байгаа хүмүүс жоохон ч гэсэн нэл дэмжээд өгье. Ингээ хүчээр нэгтгэл гэсэн хандлагаар энэ нөтрөлгийг хийж байгаа гэж би харж байна. Баярлалаа. Тэгэхээр бид нэр өөр өөр цөмөр уйлтай холбоотой учиргүй нэгдэн гээл учиргүй одоо хэлхэлтэй тахтай гол шамган гол чадах чадах юм дээр жижигэн жижигнээд нэг нэг дэмжээл ингээл явчихвал биднэрт том боломж байна, сайхан амьдрах боломж байна. Одоо бид Швед, Герман сахад гэж харагдаад байгаа зү. Тэг. Одоо ингээд зүтгсээр байгаа даа уулан дээр салхин сэсэд тавьдсан, төслийн системийнхаа мөнгөийг олцсон, 6 сүм сэрхийг шанг эзэнтэй болгоцсон. Ингээд болж байгаа үстэй, харж байгаа үстэй. Тэг болно шүү дээ. Тэгээд хамгийн гол тий. Одоо дэлхийд 120 мянган монгол хүмүүс гадаа гарцсан байна. 120 мянган хүмүүс бүгд нэг нэг модны захиалга өгч игээл бод тий л даа. Амархан шүү дээ. Уул нь бол тийм үү. Энэ төрөл яасан Герман хотын Берлин хотын Герман улсын Берлин хотын том цэцэрлэгүүд бол яг энэ зарчмаар явж байгаа. Өчигөө нэг хүн гарч ирэл бүгдийн мөнгө төлцөй байхгүй. Эсвэл хотын захиргаанаас бүхэл мөнгө гарч ирэл бүгдийг ингээд аварцсан юм байхгүй. Бүгд нэг чадах чадахаар ингээд юм уу ингээд нийлүүлэл ингээд болгочихж байгаа аахгүй. Хамгийн гол нь тэрийг хэн нэг юу төлөө зохион байгуулах хэрэгтэй. Тэгээ тэгээ бид нэрт бол одоо тэр зохион байгуулад авч явах. Тийм одоо баг бүрдсэн явж гээ. Аюу олон хүмүүс намаг дэмжиж ингэж байгаа учраас өнөөдөр хүртэл юм амжилттай явж байгаа маа. За тэгээд бас энэ юг захианыг ашиглаад өнөөдрийг хүртэл сүүлийн 6 жил 7 жил намаг дэмжсэн мөнгө төөрөө бол сэтгэл санаагаар одоо янз бүрийн байдлаар дэмжсэн бүх Монгол ахын дүүстэй бүгдэнд нь талархлаа илэрхийлмээр байна. Та бүгдийн туслах одоо энэ хуцсыг хэл одоо нэг ариуна гэдэг том мэнэ хийж өгсөн ойж өгсөн байгаа энэ дизайнер бүсгүй одоо энэ юг артлын юг гэдэг бас нэг хүн хийж өгсөн одоо энэ лого гэхэд л одоо Колумбус тандэрдэг хүн хийж өгсөн тэр хүнийг бод андар нь хараагүй байгаа. Тэгээд бид нар интернетээр бид нар хүчээр нэгтгээд нэг зорилт юм хийж болно гэдгийг хүмүүс үзүүлмээр байгаа байхгүй. Тэгээд өцөөлөөд явчихвээ. За тэгээд та бүд Монгол ахын төстэй бүгдэнд нь баярлалаа. Цөмөр хүчээр нэгтгэцгээ. Эхлээд нэг ямар ч нэг юм хийгээд үзье. Амжилтанд хүргэе. А тэрний дараагаар эсний дараа Монгол байгаа янз бүрийн ааш арын шинтэй өсөл зовж зүтэрч байгаа. Үнэхээр туйлдж байгаа. Одоо үнэхээр бас нэгэд хэцүү шттэ Монголд амьдрал хүнд. Тийм үү одоо ингээд мөнгө олох хэцүү. Ингээд тэр байдлаасаа болоод догширч байгаа, гомдж байгаа ахын дүүсэнтэй бас урам зориг өгье. Болно бүтэн гэдэг үзүүлье. Аа. За тэгэхэд урилгыг та надад ойрлох гэдэг өгөөд ингээд ойрсон намайг ингээд хамаа намбааг яриасан дүүтэй маш их баярлалаа. За тэгээд зөвийн сайхан гаргаад ингээд үзэх акц найдаж чинь. За тэгээд дүүтэй маш баярлалаа. За эстэх баярлалаа. За тэгээд нэвтрүүлэгт бас цагаа зарцуулсан баярлалаа. Бас нэг зүйлийг би заавал хэлмээр байна. Таны гэр бүлийн үнд болон гэрээхэнд чинь маш их баярлалаа. Таны гэн зүйлд ингээд арталтан сайн артал болоод ийм зүйлийг хийх болцоо гаргаж байгаа гэрээхэнд нь маш баярлалаа гэж бас нэвтрүүлгийн зүгээс хэлмээр байна. Тэгээд олон хүмүүст дэмжих баха. Тэгээд бид нэр хурж болохгүй газар гэж байхгүй хамгийн гол нь зорилгоо зөвөр бүгд ойлгох хэрэгтэй. Тэгээд яг болно. Аха. За баярлалаа. Баяртай. За ингээд ихэнх хүмүүсээш та бүхэн өнөөдөр бүр ингээд шал өмнө нь сонсож байгаагүй өөр ингээд сэдвийн талаар сонсон байх гэж бодож байна. Мэдээж та бүхэн бас энэ талаар судалдаг мэддэг болоод бас өмнө сонсч байсан байх. Миний хувьд бол өмнө нь энэ талаар ингээд анзаарч сонсож байгаагүй зүйлийг өнөөдөр анх удаа сонслоо. Тэгээд миний хувьд бол үнэхээр их хөртэй одоо энэ талаар мэдээлэл маш муу явдгаа өнөөдөр бол мэдлээ.
Тэгээд энэ талаар бас мэдэх хэрэгтэй, судлах хэрэгтэй, оролцох хэрэгтэй, дэмжих хэрэгтэй хүмүүс бол бид нар. Тэгээд тийм учраас зориг гарган хичээж байгаа ахыгаа дэмжицгээе. За тэгээд энэ нэвтрүүлгийг хүлээн авч үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд дараагийн нэвтрүүлгээр бас нэгэн өөр зочтой, өөр нэг зөвлөлтэй бас эргээд олцох болноо. Ингээд дараагийн нэвтрүүлгийг хүртэл баярлалаа.